פשוט. Монгол улсын их хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ. Монгол улсын засгийн газраас улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанд асуудал, бэрхшээлээр дүүрэн ахиц шийдлэр дутмаг хэлжт нэгэн мэдээллийг хийж байна. Хүн амын талаас илүү хувь нь оршин суудаг нийслэл Улаанбаатар хотод автозамын төвжирлэлийн асуудал гамшиг хэмжээнд хүрч, иргэдийн эрүүл мэнд, аюулгүй орчинд амьдрах эрх нь зөрчигдсөөр олон жилийн үр үзэж байна. Үүний буруут нь хэмбэ гэдгийг монголчууд одоо бүгдээрээ л мэдхэт бол ус төржилгүйгээр гол асуудал руугаа орё. Төвжирэл бол улс төрдсөн шийдвэрүүд, намчрахсан томилгоонууд, авилгадсан газар олголтуудын төлөөс тэдгээрийн толин тусгал нь юм аа. Бид алт зээс нүрсө авахж багахан валют олддог, олсон орлогынхаа ихэнхийг машин, сэлбэг, шатхуун авахд зарцуулдаг. Хүн амын, хүн ам эдийн засгийн 60% нь нэг хоттоо ингээ төвлөрсөн ийм л үцстэй нэг улс. Япон машинда орс бензин дүүргээд хотын гудамжинда бөглөрч шатхуун болсон доллараар бүгдээр ингээд шатаацгана. Үр дүнд нь нийтээрээ стрессцэн хор тавдраараа тэргүүлдэг, жагсаалтууд ингээд цааш цааш нэмэгдсээр өдөр бүр 3 цагийг бүгдээрээ түгжрэлд үрж байна. Ийм бол хүүхдийн хүмүүжил боловсролд анхаарах аав ээжийн алтан 3 цаг, зам дээр яваа галын төрөгний онцгойгийн машины хувьд хүний амар хэмжигдэх үнэтэй цаг минутуудаа. Асуудлыг цогцоор харж, арга хэмжээ авч, томоохон өөрчлөлт хийхгүй бол гал унтраах байдлаар зам өргөтгөөд автобус шинчлээд аль эсвэл захиргааны арга хэмжээг авч аваа төвжирэл буурахгүй нь одоо тодорхой харагдаж байна. Оншоо зөв болж суур шалтгаан нөхцөлийг нь өөрчлөхөөс шийдлүүд гарах ёстой. Төвжирлийн шийдэл бол зөвхөн автобус нийтийн тээврийн асуудал биш, олон олон бодлогоодын огтлцол дээрээс гарна. Монгол улсын хүн ам зүйн нутагшил байршил суурьшлийн бодлого татварын тэр тусмаа онцгой татвар, импортын татвар, гайлийн татваруудын бодлого, хотчилт, соёлын өөрчлөлт, төлбөрийн системүүдийн шийдэл зэрэгс хамаарах асуудлыг цогцоор харж байж шийдэл гарна. Улаанбаатар хот ямар хот байх вэ? Суурьшил хотхон хороол годамжууд нь хаанаанаа яаж төвлөн хөгжих вэ? Түүнийхэн ажлууд залууст ямар ажлын байр бий болж, хэдэн алхмын цаанд сургууль цэцэрлэг байх вэ? Гэхмээр хот төлөвлөлтийн бодлого гаргаж чанд мөртгөөс нутгшил суурьшлийн бодлого төлөвлөлтөндөө суулгаж энэ бүгд хот төлөвлөлтийн баримтчгээ зөв гаргаж чанд мөртгөөс л эхлэх ёстой. Хатуу дэд бүтцийн дутагдлаас л болж төгжрэл ихсэж байгаа мэтэр та бүхэн сурталчиж мөнгө төсөв нэмхийг шийтгийг ямагт цаг ямагт нэгтгэ. Материалист үүднээс асуудлыг харалгүйгээр иргэдийн оюун санаа руу хандсан шийдлүүд одоо хэвшил болон тогтсон дугаарын хязгаарлалт, нийтийн тээврийн игнэ байрын зорчилт гихмэт оновчтой зохицуулалт, зан үйл, соёл, амьдралын хэм маягийн өөрчлөлт гих зэрэг зөөлөн софт гэж хэлдэг зөөлөн дэд бүтцийн асуудлуудад баг анхаарч олон алдаа гаргаж байна. Олсон багахан орлого, олдсон боломж цаг хугацаагаар цемтэн замдаар стресс бүхэмдлээр чимэглэн дэми төвжрэлд өрөхгүй байхыг бас нийт монголчууд бас хүсэж байгааг бас энд уламжилъя. Хотчилт бол бас эргэлт буцалтгүй процесс. 100 жилийн өмнө дэлхийн хүн амын 30 хүрэхгүй хувь нь хотод суурьшээ амьдарч байсан бол энэ тоо өнөөдөр 60 гаруй хувьд хүрчиж, 2 дахин нэмэгдэж. Манайхаас хэд дахин том 10-20 сая хүн амтай мега хотуудч хотч процессыг төвжирэх аюулыг аль аль нэг нь туулаад зөв бодлого барьсан учраас даваад гарчээ. Мэдээж одоо зарим улс орн бас төвжирэлтэй байлдаж л байгаа. Гэхдээ тэдгээрийн төвжирэл ихэнх нь хөгжлийн төвжирэл байгаа болохоос биш, манайх шиг юм хоцрогдлын төвжирэл бас биш. Эх хөрөгч тавхын замын цагдаагийн газрын хажуугийн ганцхан үүрийг 46 сая доллар уу 160 тэрбум төгрөгөөр барьсан бол өмнөх засгийн үед яг ийм дүнтэй мөнгөөр төмөр замын 11 нь нөхөн гарц гарахаар жишээ нь төлөвлөж байжээ. Тэр цагт мөн тэг зогсож таг гатсан хотын замд автомашиныг хурдлах олон цогц шилүүд гарган хэрэгжүүлж ганцхан жилийн дотор 50 тэрбум төгрөгөөр 20 уулзуурыг өөрчлөлт сайжруулж байж улан бүр удаачран бод хөгжрлийн эсрэг бодтой үр дүнд хүрч болох ууц ганц ажил нь гагц тэр үед бас олон олон шийдлүүд тэр тусмаа тийм зөөлөн маягийн шийдлүүд гарч ирснийг бас сануулъя. Төгжрлийн хороо төгжрлийн сайд гихмээр алуун тушаал нэмэгдэж улс нийслэлээс жил бүхэн хагас их найдын мөнгө зарлагдаж ууч ахиц гардаг асуудал нь улан бүр хоримтлогдсон бүх нөхцөл байдлаа дүгнэлт хийж төгжрлийн асуудалд төлөвхөц болох ууц шийдлүүдийг гарган зоригт арын үр дүнтэй ажиллахыг эрх баригч та бүхнээс хүсэж чангуулн хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.